За энэ жил Ойрдын их хаан Галдан бошиг тааны мэндэсний 380 жилийн тохиож байгаа. Аймгийн иргэдийн хурлаас Галдан бошиг тааны одоо 380 жилийн ойг өргөн дэлгэр тэмдэглэх ийм одоо шийдвэр гарсан. Энэхүү шийдвэрээ бид бүхэн Монгол улсын засгийн газарт уламжилж мөн одоо Галдан бошиг тааны 380 жилийн ойг тэмдэглэх Монгол улсын засгийн газрын одоо бас тогтоол шийдвэр гарсан байгаа. За ер нь Галдан бошиг таан бол Монгол улсын тусгаар тогтнолын төлөө энэ одоо Ойрд монголчуудыг нэгтгэхийн төлөө тууштай тэмцсэн ийм одоо цэргийн жанжин, төр нийгмийн одоо зүтгэлтэн, шашин соёлын зүтгэлтэн ийм одоо хүн байгаа. За Галдан хааны одоо үхт үхийг бол манай Эрдэмтэн судлаачид маш их судалсан. Ялангуяа одоо энэ олон улсын одоо шинжлэх ухаанд маш их судлагдсан ийм одоо хаан 5-6 хүн одоо докторийн зэрэг хамгаалсан. Ер нь Галдан бошигт хааны одоо төрийн зүтгэлтний талаар, цэргийн жанжиныг талаар, мөн одоо шашин соёлын одоо зүтгэлтний талаар одоо судалгааны зөвлөлд маш их байдаг учраас энийг одоо давтаж ярих нь бол илүүц. Ер нь Галдан бошигт хааны ойг энэ одоо орон нутаг Монгол улсын одоо засгийн газар ачаалал үүдэл өгч яагаад тэмдэглэж байна вэ гэхээр ер нь хойч үедээ бид хүн хөөхтөөхөө одоо үлдээх ёстой, судлах ёстой. Хүүхэд багчуудаа одоо таниулж үлдээж байх ийм одоо зорилго агуулж байгаа. 1994 оноос хойш Галдан бошиг тааны одоо мэндэсний ойг одоо тэмдэглэж ирсэн. Ялангуяа одоо манай ховдчууд Галдан бошиг тааны одоо ойг тэмдэглэх болгондоо одоо бас нэг түүхэнд үлдэх ийм одоо зүйлийг хийж бүтээж ирсэн ийм одоо түүхтэй. Галдан бошиг тааны одоо үхт үхийг одоо дарахлах ийм одоо зорилгоор 2004 онд жишээлбэл ховд хотод Галдан бошиг тааны одоо хөшөөг сөндрлүүлэн босгосон. 2014 онд Галдан хааны өргөөг одоо байгуулж нэрэмжит худмын одоо бий болгож мөн одоо Галдан хаан судлалын одоо номууд гаргаж Галдан хаан дуулалт одоо жүжгийг одоо тавьж ингэж одоо бас энэ хүний алдаргавьяг одоо мөнгөчүүлэх ийм одоо ажлууд хийж ирсэн. Тэгэхээр энэ жил бол 380 жилийн 2024 онд тохиож байгаа. Тэгэхээр энэ жил бол Галдан хааны ойг одоо тохиолдуулад бид бүхэн бас баггүй зүйлүүдийг одоо хийхээр ингэж одоо төлөвлөж байна. За мэдээж одоо Галдан судлалын одоо номууд, бүтээлүүд одоо гарна. Мөн одоо ойд зөрүүлсэн одоо маш олон одоо төрлийн арга хэмжээнүүд одоо зохион байгуулагдаж байна. Галдан хааны одоо үйл ажиллагааг одоо мөнгөчүүлэх аймгийн иргэдийн хурлын одоо бас холбогдох одоо шийдвэрүүд гарна. Мөн одоо Галдан бошигт хааны нэрэмжит гудамжийг одоо энэ жил одоо тохижуулах ийм одоо томоохон ажлууд бол одоо хийгдэж байгаа. За Галдан хаан бол энэ ялангуяа Төв Азийн одоо энэ үх түүхэнд монголчуудын одоо тусгаар тогтнолын түүхэнд тод улам өрөө үлдээсэн ийм одоо хаан. Зорьсон зорилгоосоо бол ерөөсө хийж шухраагүй. Зорьсон зорилго бол ерөөсөө л Монгол улсын тусгаар тогтнол эрхчлөө энэ бүрэн бүтэн байдлыг хамгаалах ийм одоо том зорилготой байсан. Тухайн үед одоо Манжийн хаад бол энэ Монгол орныг одоо тусгаар тогтнолын алдагдуулах одоо эзэлж явах ийм одоо маш хүчтэй бодлогууд бол явж ирсэн. Энийн төлөө маш тууштай тэмцсэн, зоригтой байсан эцсийн одоо амьсгалаа хураах хүртлээ одоо Монгол орныхын тусгаар тогтнолын төлөө согтоо тэмцсэн ийм хүн. За бүлэг болгоноор нь одоо Галдан хааныг одоо онцолж бас хэлж болно. Маш олон хотуудын суурийг тавьсан энэ одоо ялангуяа монголчуудын хувьд төрийн одоо үйл ажиллагааг одоо эхлүүлсэн маш олон хотуудыг бий болгосон ийм хүн. Жишээлбэл манай Ховд хот бол 1685 онд Галдан хаан одоо цэргийнхээ бэхлэлтийг, тарайлингийнхээ бүсийг одоо бий болгож энэ Буянт холын хөвөнд одоо суурьшсан цаг үеэс хойш энэ Ховд хотын суурь одоо тавигдсан гэж үздэг. Тэгэхээр одоо эх жил бид бүхэн Ховд хотынхаа 340 жилийн ойг тэмдэглэнэ. Мөн одоо Улаан Гом хот байна. Улаан Гом хотыг 1686 онд одоо мөн одоо тарайлингийн суурин цэргийн бэхлэлт одоо маягаар одоо суурин бий болгож тэрний одоо үсэл хөгжил бол эдгүүг хүртэл одоо хөгжиж Улаан Гом хот одоо бий болсон байх жишээтэй. Мөн Ил голын одоо хөвөнд одоогийн одоо бүгд найрамдах Шинжаан уурын өртөө засаг орны одоо хайныг улс уулз улс гэдэг хотууд одоо гээд нэрлэгддэг. Энэ хотуудыг одоо бий болгосон, энд сүм хийдүүдийг барьсан гэт ингээд ярил маш олон зүйлүүдийг одоо ярьж болно. Мөн одоо эргцүүлэн шинтэглийг хийж чадсан ийм одоо хаан. Ялангуяа одоо аавын хаан одоо зохиож хэрэгжүүлж байсан 442-ын цааз үчгийн бичигт одоо маш олон удаа шинжилэл хийж, өөрчлөлт хийж энэ эргцүүд төрийг бий болгоход бас
өөрийн одоо амьдралаа зориулсан ийм одоо хаан байгаа. Тэгэхээр Галдан Бошигт хаан бол 1676 онд Зүүн гарын хаант улсыг одоо байгуулад 1755 он хүртэл одоо 100 орчим жил энэ одоо улс оршин тогтнож Монгол улсын тусгаар тогтнол эрхчлөө Монгол хүний үн цэнийг одоо бий болгохын төлөө тууштай тэмцсэн ийм одоо цэргийн жанжин төрийн зүтгэлтэн шашин соёлын одоо зүтгэлтэн ийм хүн. Тэгэхээр энэ Монгол улс одоо маш олон удаа одоо тусгаар тогтнолоо алдаж ялангуяа 1636 онд өвөр монголчууд 1691 онд одоо халах монголчууд тусгаар тогтнолоо алдаж энэ байдалд одоо дүгнэлт хийж Монгол орныг одоо нэгтгэхийн төлөө тусгаар тогтнолыг одоо авч үлдэхийн төлөө цогтоо тэмцсэн тууштай тэмцсэн ийм одоо Монгол төрийн зүтгэлтэн гэж ингэж бид бүхэн үзэж судлаж энэ үүх түүхийг хойч үдэ өвлүүлж үлдээж шинжлэх ухааны эргэлтэнд оруулж Монгол улсын тусгаар тогтнолын төлөө үеийн үе тэмцэж байсан одоо баатарлаг хүмүүсээрээ хойч үе маань одоо бахархаж ингэж явах нь бол одоо зөв ясны хэрэгээ. Тэгээд Ховд аймагт маань одоо зохион байгуулагдчих байгаа. Галдан Бошигт хааны мэндэлсний 380 жилийн ойн арга хэмжээнд Монгол төмнөө хөрөлдсөн гэрж оролцож одоо үүх түүхээ бүтээлцэж дархалж сайхан одоо баясхийн одоо бэлгтээ эрүүлгийг өргөн дэвшүүлье.